Монголын сагсны лигийн одоо таамгуудаа хэлье гэж бодлоо. Энэ жил за rookie өсгөө их өндөр яваад байгаа хаа. Өсгөө баха. MVP бол жинхэнэ халаан байгаа шүү дээ. Одоо эхний гурван багаас тодруулна. Цогтоо, дөлгөөн, азаа гурав явж байлээ. Цогтоог л аваас ил гэж бодож байна л та. Шилдэг дасгалжуулагч Knights-ийн дасгалжуулагч авч магадгүй юм байна. Шилдэг 6 дахь энэ жил харж байхад ч одоо Ганбаатар, амжилт нь агсан тоглогч бүгд л сайн авч. Тэр тэр өдрийн тэнгэр мэднэ гэдэг шиг. Нэрээс яг орж ирэхгүй шүү. Энэ улирлын аврах баг. Knights авах болов гэж бодож шүү дээ. Knights-ыг л аваасаа л гэж бас бодож байна. Гэж л бодож байна да. Яна хил ам болох. Зүгээр таамаг шүү. Таамаг шүү зүгээр. Таамаг шүү. Одоо зурлал тэргүүлээд байхаар нь хэлчлээ яа. Тий. Толгой хамгаалт бас тажгүй байгаа. Тий, сайн байгаа.